Тэрнээс нэг хэдэн асуулт асууя. Оо за. Та бүх барилгаас өөр спорт сонгосон бол ямар спорт сонгох байсан бэ? За, багадаа хүүхд тогтоод цагдаа болъё гэж хүн боддог байсан мөрөөдөх. Тэгэл бүх болсон доо. Та хоёр эхнэртэй хуулиар дэмжих үү? Үгүй, эхнэртэй албан биш. Тэгээд таны хамгийн одоо шилдэг бүхийн мэх тань юу вэ? За, одоо хомсны бүхий одоо олон мэх хийж хүн хайн ер нь бол мордох. Тэгээ хутах юм одоо миний дархан мэх гэх юм хүн. Та биеийнхээ аль хэсэгт нь илүү дуртай вэ? Бүхэл бие дуртай шүү дээ. Сайн байцгаана уу? Хямд үнийн аварга аренагаас мэндчилж байна. За, нийт Казак ард түмэндээ Наврузын баярын мэндийг хүргэе. Бид Баян-Өлгий аймаг болон Ховд аймагт энэ жил бүр онцгойлон тусгайлсан одоо Наврузын маш том хямдралыг, давхар давхар хямдралыг хийж одоо 3 дугаар сарын 1-ээс 4 дугаар сарын 1-ний хооронд зохион байгуулалт Сарын хийж байна. Сарын хугацаатай. За, дээрээс нь нэмээд энэ сарын хугацаанд бид өдөр бүр нэг азтан тодруулан худалдан авалт хийсэн хүмүүс дундаас Өдөр болгон уу? Өдөр болгон. Оо зөв. Дээрээс нь нэмээд одоо супер азтан маань 75 инчийн зураг болон суперийн азтан маань одоо тийм ээ Алтан бүргэд. Алтан бүргэд хийж байна. Гэртээ. Гэртээ. Одоо алтан бүргэдийг одоо Манай гэртээ Баян аймаг ч одоо алтан цом авч үзээгүй шүү дээ. Тэгвэл алтан бүргэд <laughs> гэртээ алтан бүргэдийг залгах боломжтой болсон байгаа. Тэгэхээр энэхүү одоо бас сугалаат худалдаанд маань нийт Баян-өлгийчүүд та бүхнийг бас өргөнөөр оролцохыг урьж байна. Тийм ээ. Тэгээд бас жил болгон бас ингээд урамшуул сугалаат худалдаа явуулж байдаг аварга аренадаа маш их баяртай байна. Нутагт маань ялангуяа одоо Наврузын баяраар энэ чинь казак зоон олныг баярлуулж байгаа. Танай хамт олонд бас маш их баярладаг шүү. За, баярлалаа. Мөн бас намайг өдөр жил болгон өргөн. Ер нь бас эр хүний бас нэг барьж бас үзвэл тийм гоё золгож үзэх бас. За, нэг дархан мэх нэг мэх хийж үзсэн надад хамаахгүй. Өөр мэх хамаахгүй. Гоё шүү дээ. Аа. Тэгэхээр ингэж байгаа юм.